拜托找你妻子的那个和尚，他死了，你知道吗？Намайг 9 настай байхад эцэг маань мэрэгдүүдээс бэр болгохаар намайг авч мордсон билээ. Урд нь аав миний ээжийг мэрэгдүүдээс булгаж авсан болохоор энэ удаад эдэнтэй бас журмаар нь сүйд явахаар амарсан байлаа. Аавтайгаа зүг явахад сайхан байсан. Дайсчаад энд сууж байна. Гэрээр н ороод шинэ махнаа шүл уумаар байна. Ага. Эсхибатар би хүрээд ирв. Тийм. Амар мэд байна уу? Аа. Тэсээ. Нэ хоо юу? Тийм. Тэр мөр гэрч мөр. Чамайг хин гэдгийг Тэмүүж гэхдээ би төрүүлж асуух хэрэгтэй байсан биш үү? Чи хэдтэй вэ? 9 настай. Би чамаас их юм байна штэ. Олон дөө юу? Бүтэн 1 жилээр ихчмэр. Чи энд яг ч хэлсэн. Танааха дараад гарыг гэсэн юу? Бидээс охин гохоор явж байна. Ер нь бол манайхаас охин годог юм да. Баяртай хүмүүшнэ. Бац! Чамайг ингэдэг. Бүртээ. Хүмүүжээ. Би чиний үнэн чөлөөгийн намайг гуйж аваач. Сэр байна. Ой, тармаа. Босоо. Хоёлоо барилдээ. Цоцсон. Чи намайг дийлэх байна. Оо. Аша. Барилдээ. Хоёлоо барилдээ. Харгуудаа. Моо тарай хоорой амстан. Аава эндээс охины шинжилтэй. Юунд? Энэ аймаг дөрөвөр харагдахгүй байна уу? Юун сайн? Энд тэдний хуудас эндээс охин гудгийг би дуудлаа. Би мөрдөдтэй. Өлөж тогтсон байлаа. Заавал найрамдах хэрэгтэй байна. Би эндээс шинжмээр байна. Чи шинжичгээ сонгохгүй тэднийг дург үлж өгмэдэн да. Дараа аймгийнхан гомдол гомдчихлоо.
чамайг сонгож явлаа. Би зөвшөөрч байна. Аваа би сонгочлоо. Ахындан би болгонд хаана үгүй. Таны хүүчин зөв сонгосон шүү. Тантайг ураг болгож чинь манай юм өнгөрөлтөө эсхий баатар минь ээ. Хөөхд ер нь өөрөө бэр сонгоно шүү дээ. Үгүй бол дагуулж ирээд явах юм. Тийм биз дээ. Эрхэм дайсаж юм. Тийм ээ, тийм. Та хүүгээрээ ингэ бэр сонголдог нь том мөргөн байхгүй юу? 5 жилийн дараа хүүхдөө хоромлуулчихгүй. Энэ бол цагаан шувууны яс. Үүний гарандаа үлдэх юм бол юу сансан 9 хүсэл биелнэ. Чи надад сайн хатглаарай. Аавын кавууд авахгүй. Битийдэг гэвэл улам өшөрдөг хажуу хөөх шүү. Би тэрийг хараад миний эхнэрийг би шууд л таньсан. Ярьж тогсон байдлаа бэр сонгоор ирсэн гоо гэж мэрэгчүүд жимлэх байлгүй. Монголчууд хэжээд мэрэгчүүдээс бэр болаагаад. Ингээд бид гэрийн зүг хөдлөө. Эхэндээ эцэг минь дуугах гаргаж байсан. Чи зөв юм хийжээ. Эр хүн ихнэрээ өөрөө сонгох ёстой гэж үлээ. Энэ өдрөөс эхлэн миний амьдрал тэсвэр тийш иргэн гэдгийг би мэдсэнгүй. Сайн мэдгүй шүү. Монголчууд яагаад аянгаас айдаг юм бэ? Аян дуурах нь дээд тэнгэр хийлгэж байна. Яаж гэх юм? Амралтын газар ачхна гэж үү? Тийш очие. Манай бэлгээ тогтоом уу? За, баярлаа. Наша. Чамаа. Баярлаа. Эсвэл бууж болохгүй. Чорхай дамсуу. Тэднээс харж ондоо байх шиг байна. Манай улсын тэдний арга харж ямар байна вэ? Гэтэл би бол нэг аймгийн ахлагч учраас жан журмыг тэрслэвэл ертөнцийн очроо тонгорч мэднэ.
байна уу? Эсвэл орноос нь буух уу? Тураач. бити давгас. Чи юу гэх юм? Эдиёно хөөхөж байгаа биш үү? Уучлаарай хүү. Одоо чи эцэг хаан болсон. Жавлж төрөө. Дээд тамиртан. Батгаж яваа. Яах. Яс жаншилж ирчиж болохгүйгээр болгоё. Чихэн олж байгаа даалгавар чавыг. Ой. Хүний чанар хүмүүс амтд. Чүкэл байхдаа таргуутай. Тэр үед нь Хөөмэн. Өндөр зайл.
өвөл ирэхэд би байснаас санагдах газаргүй болсон. Би мөн хөх тэнгэрээс аврал хүсгээр их бурхан халдун уулаа зорьсон юм. Уулуу явсан зам хол байхад уулзах байсан ойрхон байлаа. Жамуух. Эркээ үгэн байна. Би өсгөө үгэн Тэмүүжин. Чи Монгол хүн үү? Би Монгол хүн. Чи намайг авлаа. Чи минь ах болооч. Тажор, гар бах юм өдөр. Одоо үйл ахтуу болцоолоо. Тийм ээ, бид нар ахтуу нар болсон. За жомохоо. Ихтэй эхлээд харгуутаас заавал өшөөгөө аммаарай. Чи моргүй юм чинь яаж өшөөгөө авах юм? Харагднууд болдог. Эшва. Хамбот зүгөө. Чүгэрнэдээ! Барада! Би хаан болох санаагүй байна. Улс амьтныг дуудаач.
нохой. Чамайг хэний хүү гэдгийг бүгдээр мартсан шүү. Тэгвэл чи намайг яагаад тасах гэдэг юм? Амартай унтах гэж. Тэгвэл би чамайг алан та. Би ч дараалантаа. Очос. Тэмүүжин. Танах нуусан. Хинч мэдгүй. Чи надад шууд тавьсан охиндоо ач. Намайг энэ ч өгөхгүй хөлөөж байгаа гэж хэлээрэй. Бинэсэнгүй. Сайн идүү. Чатлаа идүү. Намайг эртэр энэ ирсэн байх хэрэгтэй. Явчихъя. Явъя хэрвээ. Шишүүтэй мөн хөөх тэнгэр минь намаагаа тушиж хайл. Балчил би хүчин мөнгөсдөж явна.
авчин. Үж явъя. Яа тохрас. Ягараа дихгүй шүү. Эможи. Би чамайг хүлээж байсан юм аа. Би их хугацааны хаан болно. Би чиний тэр эсгүй ичгээс чинь мэрэгэн мөртөө ажтай хүн шүү дээ. Чи ямар юм? Хот юрээс тэмээ болчихдоггүй. Би чамайг алсан. Чамайг томолж шинэлгэж алсан. Тэр модон илжгийг чи харж байна уу чи? Би чамайг хатаж алсан. Чи олон хоног жавж өгөн. Би хэлснээр хийн. Нүч. Цасч. Аста. Яаша. Зарайж байгаас. Тамид гардгар юм уу? Өсөнжин бодохгүй. Амьд гардаг юм бол халиваа мартах чадахгүй юм аа. Муш. Ашай. Оса. 왜? 이거 참외 아니야? 내 염차 참외 갖고 싶고 저번엔 괜나 Би тэмүүжин гэдэг. Би боорцогдөг. Юунд намайг тусаж байна? Би таныг сонсч өнгөрсөн. Иймээс таны туслах ёстой. Миний морийг унаад яв. Чимээ мадгүй буушаа. Мөн хөх тэнгэрийн хүчин дор ийсэн мэд гарсан бизээ. Одоо би өсрөх дайсны өмнөөс нүүр тулж
өөрийн гэсэн болгоноо уцааж авахд бэлэн байлаа. Гэхдээ хамгийн түрүүн сүйт хүмүүртэйгээ олж авах хүсэлтэй байлаа. Бас чамайг буруу хүчсэн гэж бодж байсан. Би янаж ирсэн. Миний юу гэж дамжиж байна. Хима авч намснаа би мартаагүй. Гэтэл бүрд чамайг дагаад явах гэсэн өөрөө мутах байж байгаа. Тимоти минь амьд байсан. Аава. Тимоти ингээ би дагаад явна. Болгодог хаад төргөл бидний хурдан зээлүүл эндээс. Хүн ирнэ. Энийг танд. Хөөе. Та барих бай. Маргааш. Ээжээ гарааш та ахны хараад ирчихлээ. Гэхдээ ганцаараа биш. Бас нэг гоё сайхан бэрхэн таглаад ирчихлээ. Нэрээ матгүй гэдэг нь үнэн байж та. Би өглөө ирсэн. Марнасаа буугаад ир. Сивас. Миний дууга хэнжина. Өмнөхөн анхны ирэх. Але буугаад ир. Баяхгүй. Буугаад ир. Би чамайг удаа хүлээсэн. Энэсийг дандаа зүлгэж хүслээ шиэндэг гэсэн. Тэгтэл чи ирсэн. Одоо би чамтай дандаа зүг баймаар. Тэгэнэ.
Асгараач. Би бол мөрөгдөн жилт. Таможны эцэг миний их нэрийг бол яасан. Одоо миний өөж болж байгаа. Төлж яв. Өнөөдөр чи миний болсон. Яв. Аваад яв. Жамхан нами. Накамена байгаач. Баяруу байна би. Надад таны бэрдэг бэрээ.